Тэр үед Ивдээ ах トゥ нараасаа салж холдон Адуулам хотын иргэн Хираахын хамт амьдардаг болов. Тэнд байхдаа Ивдээ хянан үндэстэн Шууга гэгч хүний охиныг хараад гэргий болгон авчээ. Ивдийн эхнэр хөл хөндөрч хүү төрүүлээд Ивдээ түүндээ Ээр гэдэг нэр өглөө. Дараа нь хоёр дахь хүүгэн төрүүлээд Онон гэж нэрлэлээ. Дараа нь Ивдээ эхнэрийн хамт ах зэвд амьдарч байхад гурав дахь хүн төрөхөд Шилах гэдэг нэр өгчээ. Өвгөн хүү Ээр нь насанд хүрэхэд Ивдээ түүнд Тамар гэдэг охиныг эхнэр болгон авч өглөө. Гэвч Ээр нь мөнхийн эзний өмнө асар муухай гим хийсэн учраас цээрлэл хүртэж алуулав. Тухайн үеийн заншил ёсоор хүүхэд буй хүн нас барвал дүүн талигаачин эхнэртэй гэрлэж гал голомтыг цааш үргэлжлүүлэх ёстой байжээ. Тиймээс Ивдээ хоёр дахь хүү Анаанда хандан "Чи талигаач ахыхаа эхнэр Тамарын дочиж суугаад ахыхаа гал голомтыг цааш үргэлжлүүл" гэлээ. Гэвч Тамар жирэмсэлж хүүхэдтэй болбол тэр хүүхдийг өөрийнх нь биш нас барсан ах Eerийнх нь гэж үзэх учраас үүнийг мэдсэн Анаан талигаач ахыхаа эхнэрийг хүүхэдтэй болгохоос эрс дургүйцэв. Тиймээс бүсгүйтэй ойртовч яг дур тавих үедээ үрийн шингэнээ зориуд газар асгадаг байлаа. Үүнээсээ болоод тэр мөнхийн эзний дургүйг хүргэн цээрлэл хүртэж хүнд алуулав. Тэгэхэр нь Ивдээ бэр Тамартаа хэлсэн. "Чи одоо эцгийнхээ гэрт буцаад бэлэвсэн эхнэр мэт амьдарч бай. Тэгээд миний гурав дахь хүү Шилах насанд хүрэхэд чи түүний эхнэр болно гэж хэлжээ." Гэвч Ивдээ Тамарыг Шилахад өгөх хүсэлгүй байлаа. Тамартай гэрэлснээс болж Шилах ах нарынхаа адилаар бас мөнхийн эзнээс шийтгэл авах байдалд өөрийгөө оруулж алуулна гэхээс тэр айжээ. Тэгээд Тамар төрхөндөө буцаж очлоо. Хэдэн жилийн дараа Шууган гэгч хүний охин болох Ивдийн эхнэр нас барлаа. Гашуудлын хугацаа дуусны дараа Ивдээ өөрийн анд Адуулам хотын Хираахын хамт Тямнах хотын ойролцоо хоны сүргэн аваачаад ноосыг нь агуулахаар зэхэж байлаа. Тамар үүнийг хүнээс сонсоод бэлэвсэн эхнэрийн өмсдөг гашуудлын хувцаанд тайлж хаяад энгийн хувцас өмсөж нүрээ гівлүүрээр бүтээн Тямнах хот руу очих зам дээр байдаг Инаим гэгч хотын Хермийн хаалганы дэргэд очиж суулаа. Ивдийн отхон хүү Шилах аль хэдийн насанд хүрсэн боловч Ивдээ түүнийг өөртөө гэрлүүлэх хүсэлгүй болохыг Тамар ойлгожээ. Ивдээ зам дээр суугаа эмэгтэйг харсан боловч огт таньсангүй. Харин нүүр нь гэвлүүртэй байсан болохоор янхан гэж бодлоо. Тиймээс бүсгүй дээр очиод "Танайд очиж чамтай унтъя" гэжээ. "Тэгвэл та надад юу өгөв?" гэж Тамар асуухад "Би хонин сүрэг дээрээ очисон хойноо чамд нэг ишиг илгээнэ" гэж Ивдээ хариуллаа. "За тэгвэл түүнийгээ явуулна гэсэн баталгаа чинь алив?" гэж Тамар хэллээ. "Би чамд юугаар батлах вэ?" гэж Ивдээ асуухад "Хүзүүндээ зүүсэн тамгыг оосортой. Бас гартаа байгаа тайгаан надад үлдээчих" гэж Тамар хэллээ. Ивдээ шаардсан зүйлийг нь бүсгүйд өгөөд тэднийд очиж хамт унтлаа. Тамар жирэмсэн болсноо удалгүй мэджээ. Тамар гэвлүүрээ тайлан бэлэвсэн эхнэрийн гашуудлын хувцаа дахин өмсөв. Ивдээ хоны сүрэг дээрээ очиод замд учран ойртсон өнөөх эмэгтэйд амлсан ишгэн өгөөж түүнд орхисон юмнуудаа буцааж авахаар Адуулам хотын Хираах гэгч Андига Инаим хот руу буцаан явууллаа. Хираах маян дэрээд эмэгтэйг олж чадсангүй. Тэгээд тэр хотын хэд хэдэн хүнээс "Энэ зам дээр суудаг байсан янхан одоо хаана байгааг мэдв үү?" гэж асуухад "Энд ямар ч янхан байгаагүй" гэж тэд хариуллаа. Хираах Ивдээ дээр буцаж очиод "Өнөөгч нь олдохгүй. Тэр хавийн хүмүүс болохоор ямар ч янхан байгаагүй гэж байна" гэхэд Ивдээ түүнд хандан "Түүнийг олох гэж оролдвол амьтны доог болох шиг байна. Миний ямиг авсан чигээрэн авг. Би өгнө гэсэн ишгээ нэгэнт чамаар өгүүлсэн учраас тэр эмэгтэйг мэхэлсэн гэж намайг буруутгах аргагүй үстэй" гэлээ. Түүнээс хойш 3 сарын дараа
Танай бэр Тамар янхан мэт завхаарч байгаад түгэрч харахгүй хүүхэд болсон байна гэсэн мэдээг Ивдээ сонслоо. Тэгвэл түүнийг гэрээс нь чирч гаргаад олонний өмнө шатаан шийтгэх хэрэгтэй гэж Ивдээ хариуллаа. Хүмүүс Тамарыг гэрээс нь чирч гаргах гэхэд гадам авдаа бүсгүй хэл хөрвүүлэхтэй. Намайг жирэмсэн болгосон хүн надад хүзүүнээсээ зүүж байсан оосортой тамга таяан орхиод явсан. Би одоо орхисон тэр юмнуудыг нь танд илгээж байна. Хэнийх болохыг нь та олж тогтооно уу гэлээ. Ивдээ өөрийнхөө тамга таягийг шууд таних. Би түүнээс ч илүү буруутай. Би түүнийг хүү шилахтаа гэргий болгож өгөөг учраас түүний өмнө түмэн буруутай гэжээ. Түүнээс хойш Ивдээ Тамартай дахин ойртсонгүй. Тамар хүүхэд төрүүлэх цагаанд өгөхөд хоёр ихэр хүүхэд тээж яваагаа мэдлэм. Хүүхдийн нэгэн төрөхдөө эхлээд гараан гаргахад их өргөч эмэгтэй гарт нь улаан уусан утас уйж. Энэ хүүхэд ах нь болно гэжэм. Гэтэл тэр хүүхэд гараа татаж авсны дараа нөгөө хүүхэд нь гарч ирсэн учраас их өргөч түүнд хандан. Чи чинь яас их хүч төрдөг хүү вэ? гэж хэлээд түүнд Перец буюу хүч төрсөн гэдэг утгатай нэр өгөв. Дараа нь гартаа улаан утастай хүү төрлөө. Түүнд Зараах буюу час улаан гэдэг нэр өгчээ.